За 다음 날은 쌤이는 хүмүүс бол гадаад хэл сурахтаа бол хоёр төөрөгдөлд ордог. Хамгийн анхны төөрөгдөл нь бол одоо ямар ч утга уулаггүй зүйлийг нууш намаар чөөжинжих шиг одоо хар чөөжөөр нь өхмнөр чөөжилнэ. Тэгвэл энэ янзаар чөөжилдэг нь чөөжилж барсан ч амархан мартна. Чөөжилэхэд бас хүчрээ ийм онцлогтой. Тэгвэл бас нэг төрлийн төөрөгдөл нь бол тэгвэл одоо нууц номер чөөжлөш хар чөөжилөхөөс зээлсгэхийн төлөө бол бид дүрслэхгүй зарж юмэн үхсий чөөжилөх болно. Жишээлбэл өмнө Африкийн насан мандлаа гэдэг үн байдаг шүү. Тэрийг монголоор нь чөөжилөхийн төлөө нарсан мандлаа мандлаг нь нар мандлаа өнгө чөөжилж амархан яг монгол нар шиг болгоод авчихна. Эмбивэнэ нэг замс гэдэг юм байдаг шүү. Тэрийг монголоор замсаа гэдэг монгол нэртэй болгоод авчихдаг. Одоо энэ янзаар дүрслэх сэтгэлгээ зарж юм байна. Энэ янзаар чөжилдэг юм бол бас нэлээд одоо эмтлэг болно. Гэвч нэг асуудалтай. Насан мандлаа болоод замс Монголын нарсан мандлаа замсаатай ямар ч утга уулганы талаар ямар ч эдэл тал байхгүй. Үг хөлний хөгжилтийн талаар бас ямар ч хэвдэг тал байхгүй шүү дээ. Иймээс нь бас нэг төрлийн төөрөгдөл орно. Гэхдээ энэ янзаар одоо чөөжил гэдэг юм бол заавал чиний дүрслэх сэтгэж чинь нэлээд цаан байвал болно шүү. Тэгээ ер нь ийм цаан дүрслэх сэтгэл байхгүй бол бас дагж амжгүй. Тэгвэл юу ч нэг талаараа нь бас утга уулгатай логик сэтгэж нийцнэ. Үг хэлний хөгжилтийн үнэн учиртай үнэн төвхтэй нийцнэ. Гэхдээ бас эмтэлгээр дүрслэгээр одоо сур дийлдэг биег бол бас арга байхгүй биш байна. Гэхдээ энэ төрлийн арга бол нөлөөд хүчээр гэвч байна. Одоохон англи хэлний төл бичиг интернет дээр байдаг олон төл бичгийн нас харахад бол одоо бүр л ингэж хийж байна. Одоо энэ үгэл L эртний дунд англи эртний англи Европ эжгөргөл санскрит хэл одоо олон заримдаа бас нэгэнтээ устсан хөлүүдийг бас бүхнийг гаргаж байгаа. Тэр үед тэгж арж ижээ гэж бүр гаргаж байна. Өнч одоо шинжлэх ухаанчаар одоо хэл сурч захтаа нь орно шүү дээ. Энэ талаар одоо монгол хэл муу энэ хэдэд хэлний энэ төл бичиг энэ талаар миний өчгөд бол хүрлцгүй байдаг, дутмаг байдаг. Тэгвэл бид бас аргалжгаад одоо энэ хүү сэтгэгээр хэл сурдаг юм бол одоо суугдахад амархан болно. Гэвч одоо суугдахад амархан болж энэ цагийг бол яриулж чадахгүй да. Хэрвээ одоо үнэхээр хурднаар чөөжил гэдэг юм бол одоо хар чөөжил мүү одоо тэгж холон модыг чөөжил бүр болохгүй ш. Гэвч одоо ингэж чөөжил юм бол хамаг суйрлах ш та. Бат бол. Өгдөн ягаад энэ бол шинжлэх ухаанч нийцэн гэдэг бол хорив чи дүрслэх сэтгэгүйний тэр миний сэнэлсэн замас нарсан мандлага чөөжилдэг юм бол зөвхөн нэг хүний тэрхнийгаа зүүн баран тэрхний л ярьж байна шүү дээ. Зүүн тэрхийн жарж урчин ганчхан дүрслэх сэтгэгүй жарж байна. Учир нь хүний зүүн баран тэрх бол нэг зүүн тэрхэн логик сэтгэгүй баран тэрхэн дүрслэх сэтгэгүй шүү. Иймээс логик сэтгэгийг нь олж харахгүй. Тэгвэл хар чөөжилдэг юм бол одоо хагас тэрхэл бас заржгүй зөвхөн тэрхний нэг зөөхөн өсгийг л
чиглэж зарж байна. Юусэн бид яг л одоо суугдaltaй сайхан гадаад хэл сурч ядсан юм гэснээр зүгээр хоёр зүүн бар нь хоёр дүрслэг тэтгэл логс тэтгэл хоёр тэрхам бүхний цугаар хөдөлгөөдөг юм бол одоо чанартай сайхан сурч болно шүү дээ. Энэ бол тэгтээ бид одоо гадаад хэл сурахтаа яарч болохгүй. Хоёр тэрхам жаардаг юм бол үнийг хэлэхэд хүнээс илүү юм сэтгэхэд илүү юм дүрслэн шүү дээ. Холбон бодолт юм шүү дээ. Гэвч энэ бол одоо илүү чанартай болно. Тэгвэл энд би нэг дөрвөн англи хэлний дөрвөн нэг доошон гэдэг нэг утгатай уг ежир гарлуу утга нь доошон гэдэг утгатай энэ дөрвөн үгнээс холбон бодол хийе. Одоо судлал хийе. Хамгийн түрүүний нэг үг бол found. За тэгээд би энэ жургаан гаргая. За энд хамгийн түрүүний нэг үг бол found. Энд өө гэдэг нэг усгийн дотоод цогц бичиж found. Тэгвэл хоёрдугаар нь доошлог гэдэг утгатай үг бол чи. Тэгвэл гуравдугаар нь бол лики. Одоо эжгүрийн хэлж байна би. Лики. Дөрөвдугаар нь бол poor. Энэ дөрвөлөр нь бүр доошлог гэдэг утгатай. Тэгвэл энэ дөрвөн утга үгээр дамжуулж игээд дөрвөлийн холб гулдаар холбоно. Дахиад хөндлөнгөөр холбоно. Олон эртний олон үгсүүд, Европ гарлын үгсүүд, Европ нутаг гарлын үгсүүд, Монгол хэдийдгээр үгсүүд энийг хөндлөнгөөр дахиад бас холбоно. Хөндлөнгөөр бас холбоно, гулдаар бас холбоно. Ингэж игээд одоо судалдаг юм бол дундаас нь эрвэн бидний уртын бодож өнгөрсөггүй зүйлийг мэдэж болно. Бидэнд бол үг хэл сурахтаа бүр тусгаар ингээд утгыг нь бүр тусгаар ингээд сурсан байдалтай. Гэвч энэ бол холбогдолтой юм уу? За found хамгийн түрүү found. Found гэдэг үг бол доошлог гэдэг доор тал гэсэн энэ утгатай үг гэж утга юм бол. Тэгвэл энэ үг бол Монголын хамаатай хэдтэй бас хамаатай Монгол улстай хамаатай нэг холдсон байдалтай. Гэвч бас гэрчилж болно. Тэгвэл хэдтэй юутэй хамаатай бол fun урвалг гэдэг утгатай хамаатай. Дуудлага бас ижил. Тэгвэл энэ үгний утга нь бол дэлгэнгүй жаргадаг утга нь бол өрг гэдэг утгатай. Өрг. Тэгвэл энэ яагаад өрг гэдэг утгатай болсон юм бол доошоо хандиж юм өргөхөд бол юм хайхад хүн бүр доошоо хандиж өрдөг. Иймээс энэ бол одоо ийм утга гарч байна. Тэгвэл юунд энэ хятад энэ урвалг гэдгийг бас энэ нэг гарлын гэж үздэг юм бол доошоо хандуулж тавьхий бол урвалын шүү дээ. Урвалын гэж хэлж шүү дээ. Иймээс фан доошоо хандуул тавина. Доошоо үжиж явах нь бол өрн шүү дээ. Доошоо хандуул тавих нь бол одоо урвалын. Тэгвэл энэ утга нь бол доош гэсэн утгаас болоод доор талд нь гэсэн гэж жаргав үед энэ үгийг доор талд нь гэж жаргав үед бол суйрлаг гэдэг утга гарна шүү дээ. Суйр. Одоо асрын суйр юм уу, барилгын модны суйр юм тийм үү. Тэгвэл энэ суйр гэдгээс бас бэглүү гэдэг утга гарчиж байна шүү дээ. Учир нь
барилга байгуулахад доорноос нь л эхлэх гэдэг. Дөөрнөөс эхлэнэ үгүй. Бүр доорноос эхэлдэг юмсан. Доорноос эхлэх гэдэг утгаар зардаг юм бол байгуулах, суйрлах гэсэн утга болно. Тэгвэл энэ found гэдэг үг нь өнөхөр дунд нь өв байдаггүй юм бол found болно. Энэ found нь юу да? Хадгалах чинь одоо энэ суйр байгуулахтай адил шүү дээ. Тийм үү? Энэ нөлөөд ярьж байгаа утга гэнэ. Тэгвэл энэ нэг доошон гэдэг нь утгнаас доошон гэдэг нь уг утгаас ичнэ олон салбар гарчээ. Тэгвэл өрг, суйрлаг, урвуулаг тэгтэн та хэрэг энэ үгний уг утга нь бол доош гэсэн утга гэж мэдгүй юм бол урвуулаг, суйрлаг, өрг хоорондоо одоо нөлөөж үрчих юм шүү дээ, тийм үү? Холбон ботхын аргагүй. Холбон ботхын аргагүй бол энэ бас чөөлгөд хүчээр байна. Тэгтэн бид одоо энэ энд энийг энд ингэж одоо бэн шүү дээ. Энэ янзаараа холж өгч шүү дээ. Барилга, суйр, барилга гэсэн утга гарч байна гэдэг. За тэгвэл энэ found гэснээс тэгээд futile гэсэн утга гарна. Futile нь хятад бас байна. Хятад үгэнд бас байна. Өнөө фи гөгдмөл, futile гөгдмөл, фи гөгдмөл нэг л яддаг. Тэгвэл яг гөгдмөл гэсэн бас гарсан юм. Доошоо нь үжих нь бол өрн. Тэгвэл доошоо хайх нь гөвн шүү дээ. Иймээс бас доош гэсэн утга нэ гэж futile. За тэгвэл онороо битгий яарч энэ монгол үгтэй хамаатай юу вэ? За хамаатай. Залгаад үгүй. Энэ futile гэдэг нь одоо lake гэдэг утгатай. Эрлж утгатай юм шүү дээ. Тэгвэл lake гэдэг нь мөн дараачаар үгүй. Энд энэтхэг Европ эжгүр хөлнө гэх бас гөгдмөл гэсэн утгатай шүү дээ. Утга нь Монголтэй адил. Гэхдээ энэ бол холбогдлолтой нэг гарлын гэж ингэж телевизээр дээр ингэж тэлбэрлэж байна шүү дээ. Тийм үү? Futile энд үжи found энд үжи ингэж тэлбэрлэж байна тийм үү? Европ гарлын гэхүү болоод гэхүү гэдэг нь болоод гөгдмөл гэдэг утгатай гэдэг энд тэлбэрлэж байна. За тэгвэл энэс бол бид г гэдэг энэ монгол үг одоо г бол одоо доош хайх юм шүү дээ. Гоожил гэснээс л доошоо туслах юм тийм үү? Бүр дооштой хамаатай энэ г гэдэг. Тэгвэл энэтхэг Европ нэ гөхөөр дамжиж игээд энэ found гэдэгтэй нэг ээж гөрөн гэсэн ийм нэг магадлал гаргаж байна би. Тэгвэл миний өмнөх олон үг хөлн бол үг хөлний ээжгүр үгсийн өөрсдөн дотор бол бүхнээрээ бол бүр дуудлаг гэж. Гэвч энэ асуудал байдаг. Дуудлаг ижил үгс зарим бол зөвхөн л энэ хоёр мэдгээд таарлтсан магадгүй. Үг нь нэг гарлын биш байж болно. Зөвхөн надад тэгээд энэ дүрсний адил мэдгээд таарлт утга дүрсний адил таарлсан магадгүй. Гэвч зарим үгсэн бол нөлөөд хол зээдчихжээ. Гэвч уг гарлын адил магадгүй. Одоо мөн гөх болоод found дуудлаг ямар ч адил тал байхгүй. Гэвч утгын талаар үг хөлний хөгжлийн талаар ямар нэг ярьцаатай. За энийг нэг
чухалж иймээс өний бол нэг чухалж нэг дурдъя гэсэн. Тэгвэл өн маглалаа. Тэгвэл өнд яагаад few гэдэг энд хэлж байна. Энд хэлж байна. Few ёо энэ биш. Энд байдаг. Few энд хэлж байна. Few гэдэг энэ эжгүр үгнээ эжгүрээс яад гөхөө гэдэг энэ монгол үгтэй ийм нэг үг гарчсан бэ. Энэ яагаад энэ few блог үг хөлний талаар бол яагаад ийм үг хэврэл гарсан ясны би одоо мэдгүй. Юу ч гэсэн энэ бол холбогдлолтой. За өний бол сүлээр яагаад гэрчлэхээр би бас зарим шүү дээ тийм үү мачлаар гэрчлүүлж зарим. За тэгвэл энд одоо энд иймээсэн бол энэ эдгээр энэ нэг үгсийн ингэж асааснаас болоод futile гэдэг үг хэдднэ free гэдэг үгтэй адилаа. Утганы адил дуудлагын адил монголны дуудлагын адилгүй боловч бас нэг эжүрийн нэг гарлын гөхтэй хамаатай гэж ийм нэг маглал урж байна. За тэгвэл одоо яхад бас нэг энд бол доогшлтын хамаатай few эжгүрий дурдъя. Тэгвэл энэ доогшлогтын хамаатай нэг чи эжгүрий нэг дурдаад авъя. Энд байна. За энд хэлж байна. Энэ гөх гэдэг нэг ёр эжгүр үг болоод гэрэг хэлнэ чи гэдэг нэг үгтэй эдлаа гэж байна. За тэгвэл энд би үжиё. Чин гэдэг үг юу гэж. Чин гэдэг үг бол хэдтэй бас байна. Яаж байна вэ? Чин одоо чин гэснээс утга бол дэлжих гэсэн үг шүү дээ. Доош бас доогшлон гэдэг доошоо явна гэсэн үг шүү дээ. Тэгвэл өн үг cheese энэ cheese гэсэн энэ өжиг хөрөдний cheese энэ хамаатай. Яагаад хамаатай вэ? Би бол энэ чимэл хинд за cheese гэсэн үг юу? Энэ чимэл хинд гарлын үг. Энэтхэгийн хинд үг урд үг бүр энэтхэгний одоо яриана шүү дээ. Өртний ярианалнаас гаралтай үгсүүд. Энэ дотор бол cheese гэж байна. Cheese. За би бол энэ үг юу бол гэхдээ үчи энэ үг бол одоо за сит гэж хэлүүгээд энэ сүү гэсэн үгтэй бол нөрөөд бэхэрэлж болж байна. Юмсан миний магадлал энэ cheese английн cheese хинт үгнээ seeds монголын сүү нэг гарлын. Тэгтээ бол би юунд энийг бол гараж энэ сүү гэдэг үгнээ эжгүрийн мэддэг бол нөрөөд чухал. Учир нь бид энэ монгол үгэнд авчирвал энэ сүү гэдэг үг яаж ирсэн юм гэх бол нөрөөд чухал. Миний өчгөр энэ үг бол эндээс иржээ. Учир нь энэ чи эжгүр бол доошлог гэдэг утгатай. Тэгвэл сүү яагаад энэ сүүтэй хамаатай юм бэ гэвэл сүү чинь бол доошил тусалхий гэнэ шүү дээ тийм үү. Иймээс нь ингэж боддог юм сүү гэдэг үгний уг утга нь бол гоожилт гэсэн утгатай.
Доошоо туслах гэсэн утгатай. Тэгтээ доошоо туслах гэсэн утгатай. Гэхдээ энэ боломж бол их байдаг. Учир нь нэг үхэл өөрийн яг үүсэх үед бол нөлөө дүгнхэн үг байсан бол тэгвэл ондоо нэг төрлийн үхэлд жөөл жаргаддаг эсвэл бол энэ үхэл бол нөлөө тусгай мэрэгчлийн үг болоод хэвэрчдэг. Жишээлбэл нэвн гэдэг үг гэрэг хэлэндээ бол зөвхөн охин гэдэг ихэн гэдэг энэ утгатай бол англи хэлд бас нэг зүйлээр сүм цуудаг тусгай мэрэгжлийн тийм нэг ихний жааг болсон. Хэдийгээр бас ихэн гэдэг нь уг утга нь хадгалагдж яадаг бол нөлөөд хийсвэр тусгай мэрэгжлийн үг болоод тавирсан. Зөөрлөг үг биш болсон. Тэгвэл энэ гүгээр энэ төрхийн боддог юм бол сүү гэдэг үг яриан хэлдэн зөвхөн нэг гоожил гэдэг энэ дуслаг гоожил гэдэг энэ утгатай байсан бол энэ үг одоо Европт очих гэсэн чиз өөжиг гэсэн утгатай болоод Монгол дэргэд энэ сүү гэсэн энэ утгатай болсон. Ийм нэг боломж их байна. За тэгвэл энэ үг тэгвэл одоо сүү гэдэг үг хэнтэй хэлнэ сиз англи хэлнэ чиз хэдэд хэлнэ чин одоо бүр хамаатай гэж үж болно. За англ лики гэдэг үгийг хэлбэрлэе. Лики гэдэг үг англи үг бол Монголд бас байна. Хэдэд үгэнд бас байна. За хэдэд хэлэнд бол лөбр одоо монгол хэлэнд бол лөбрэн. Одоо монгол зарим газарны монгол үгэнд бол нөвтрэн гэж одоо эдэл шүү дээ. Гэхдээ миний бодж харвал нөвт гэсэн үг нь бол сүүлдэн хөгжсөн байхаа. Энэ уг ажир үг нь бол лөө байх. Учир нь англи хэлний ликитэй эдэл. Хэдэд хэлний лүүтэй эдэл. Учир нь лөбрөг жишээл ганч учир нь бол энэ бол доошоо гэдэг энэ утгаас үүснээс болоод хэрвээ өний лөөгээр зарддаг юм бол одоо нэг шичим юм болоод тавирч байна. Жишээлбэл лөбрөг доошоо туслах нь лөбрөг. Лавтыг гэсэн доошоо нь унжих нь лавтыг. Тэгвэл лавчи гэснээс доошоо унжсэн юм гэсэн үг шүү дээ. Тийм үү? Доошоо лавтээсэн юм гэсэн үг. Тэгвэл навчи. Гэхдээ энд асуудал тэ зөвхөн хорчин хэлдэл энэ үг лавч гэж зардаг. Тэгвэл олонхий өөр монгол хэлэнд бол энэ үг бүр навч гэдэг. Гэвч уг миний одоо энэ сегэн энэ түлхэн бодис судалгаа хийснээр бол энэ үгний уг эжгэр үгэн бол лавэх. Навш. Нааган тэгээ сүулдэ хөгжиж яварсан төдий. Тэгвэл энэ үг бол хамаг төрүүлээ. Учир энэ энэ англи хэл, европ хэл, яриан хэл, хэдэд хэл энэ бүгнээрээ шичмээр юм шүү дээ. Энэ үг бүр шичмээр юм. Хэдэд хэл бас шичмээр юм. Англи хэлд бас шичмээр юм. Монгол хэлд бас шичмээр юм шүү дээ. Лавтек, лөбрөг, лавчи, тийм үү? Leave зээлэх тийм үү? Loser одоо бүр шичмээр юм шүү дээ, тийм үү? Бүр энтэй хамаатай бүр одоо доогшлог гэдэг үгтэй. Loser бол одоо хүн учир бүтгөө бол одоо эн чин хүний амьдрал хүн чин доогшилж юм шүү дээ. Юусан leave зээлэн бүр хамаатай шүү дээ, тийм үү? Тэгвэл хэдэд бас low
리 гэсэн жил лив гэсэн бол лив нэг рүү утдаг нэг гэж үрийн. Тэгвэл Монголд тийм ярим байх уу ч гэсэн бас лөврөг, лавтек, левш бас дутуугүй шүү дээ. Нэг шичмэр. Иймээс энэ нэг удаа би бол уртыг бол би нэг удаа хорчин угаар уг ээжгөр углан хадгалсан орчилгээд нэг бол нэг яра хийж тэгвэл энэ бол тэр тягаан залагч байна. Энэ лавч гэдэг үг чинь тэр хөвөр уг ээжгөр уг хадгалсан бэдэлтэй. Тэгвэл өнийг яаж гэрчлэн бэ? Яг нь хэлсэн адил ингэж олон энэ үхэл энэ түүхэн хөгжилтийн олон төрлийн үхэл одоо харуулж ягаад үжмэн өний бол мэж болно. Левч гэдэг үг бол мэж болно. За энд бас нэг хэлэх нь poor гэдэг юм бол энэ үг одоо би Монголд хийгээд олсонгүй. Одоо би хийгээгүй дээ юу ч гэсэн. Би юу ч гэсэн төр бодож олохгүй байна. Юу ч гэсэн энэ үг бол хэдэд үг болоод англи хэлний хооронд холбогдолтой. Энэ үг poor гэснээс үлээр англи хэлд бол сачиг гэдэг үгтэй бол хэдэд нь бас сачиг гэдэг үгтэй. Сачиг гэдэг утгасаа яхад сачиг гэдэг чинь доошоо сүрчхий сачиг гэж хэлдэг юм уу? Тэгвэл доошоо явах юу да? Одоо доошоо уулан бүл гэж байна шүү дээ. Уулан бүл Монгол үгний бүл гэдэг чинь одоо бас мань пөтэй хамаатай. Одоо би хэлж хад нэг бодоод олсгүй да. Ийм л хэдэлтэй. Пөш юм шүү дээ. Хэдэд үгний пө ташуу шүү дээ. Доошоо орох жамий бол доошоо орох гэж бол пө шүү дээ. Тэгвэл Монгол хэлний уулан бүл энэ ба доошоо орж байна шүү дээ. Иймээс яг Монгол хэлд яг үгүй биш. Тэгвэл poor гэснээс энэ учир явдал хэрэг бүтггүй доогшилж байна. Энийг poor шүү дээ. Ун хэдэд үгэнд энэ үг бол өвдөрхий балбархий одоо бараг утгын нөлөөд ярилч. За. Тэгвэл энэ төрөд бол энэ found доогшлог чин чис доогшлог су leaky доогшлог лөврөг poor доогшлог дөрвөн доогшлог гэдэг үгийг олон талаар холбон бодоод ичнэ олон одоо мэдлэг олжээ. Гөх гоожилт гөх found эдэл гөх гоожилт эдэл лөврөг лавтек левч орчилнэ лавч гэдэг үгнээ ярил уулан бол тэгвэл би энд нэг одоо бас нэг уртай хоёр өдрийн нэг атга гэдэг үгийг тайлбарласан яхан нэг нөхөө давь. Хор фильм хийсээр байгаад нэлээс цаг баран шүү дээ тэр чинь. Нэг л удаа тэгэд яриад барддаг юм бол нэг амархан. Тэгэхээр бүр жалгаад ярьчих. Энэ атга гэдэг үгийг бол өмнө удаа тайлбарлажээ. Атга гэдэг үгийн өмнө удаа бол энэ абьяны халуурлаас